За, ингээд Ви телевизээс эрхлэн явуулдаг Жаргалтай өрх нэвтрүүлэг маань ийнхүү эхлэхэд бэлэн болоод байна. За, тэгээд бид нар бас Завхан аймгийн Нөмрөг сумд хүрэлцэн ирээд байна. Тэгээд сайн малчин Заяагаас ярилцлага авахад бэлэн болоод байна. За, тэгээд Заяа гуай, танаас бид нар одоо таны яриаг авнаа. Яриаг авна. Тий. А, яриа юу? Хөш өвгөн, энэ яриагаа хааш нийлээ? Энэ хүүхдүүд яриа авах гээд ирсэн биш. Чи яриа хайлаа. Энэ хааш нийж вэ? Үгүй, чи одоо юу яриад байгаа юм бэ? Өөрөө яриа мариагаа энэ тийм далтыг яд юм чи. Энэ олон арван хүүхдүүд чинь байгаа, аваад тоглоо, ийшээ тийш хийгээч. Намайг юм хүндрүүд яриад тийм ингээд. Энэ одоо энэ хүүхдүүд чинь миний хүүхдүүд юм уу? Чи ч одоо юу яриад байгаа юм? Телевиз радио ирчээд байгаа чи юу яриад байгаа юм? Олон арзаас 10 хүүхэд чинь чиний хүүхэд байхгүй хэний хүүхэд байх юм? За, тийм баха. Намайг та аава аава гээд гүйгээддэг гэсэн. Тэгэхээр за ма бацаа минь, би аав чинь биш ээ. Би Заяа байна. Намайг Заяа гэдэг гээд. Тэгээд чи одоо миний хүүхдүүд болж таарлаа шүү дээ. Миний хүүхдүүд юм биш үү? За. Яан да, яан яан. Яаж юм бэ? Насыг бар настай. Болно болно гэж юм. Үгүй, манай чи их ааштай байж тээ залуудаа. Тэгээд одоо их булигдаг. Би одоо тэгээ бөлгөөл сургасаар байгаа л тэгээд аваа сууцсан юм шүү дээ. Юу яриад байгаа юм бэ? Телевиз радио ийм хөтлөгч хүн мөн чи одоо юу яриад байгаа? За, уучлаарай монголчуудаа. Би одоо бас болохгүй зүйл ярьжээ. Одоо уучлаарай монголчуудаа. Мартаарай. Ийм яриагүй шүү би. За, үзэгчд маань бас анзаарч байгаа хаа. Тэгээд манай Заяа гуай маань эхнэр буюу Сүрэн эгчд одоо их хайртай юм шиг байна, тийм үү? Аа яа. Хөдөө. Үгүй, та ер нь Сүрэн эгчид хайртай энэ тэр гэж ер нь хэлдэг үү? Балай ба балай. Одоо тэгээ шаардлага гарвал хэлнэ шүү дээ. Юу гэсэн үг одоо? Энэ чинь нэг хайртай майртай гэж хэлдэг чинь заавал тий үзэгчид ч гэсэн мэдж байгаа тийм шаардлага бол байхгүй шүү дээ, тийм үстэй. Одоо байна байна, бас тэгээ шаардлага гарвал хэлнэ шүү дээ. А тэгвэл таны эхнэр болох энэ Сүки буюу Сүрэн эгч маань танд хайртай гэж хэлдэг үү? Малай маагүй малай малай. Би одоо тэгээд хэлээд байгаа болтоо байдаг шүү дээ. За. Юу. Та нэг цэвэрлэгцээрээ дамжуулаад нэг хайртай гэдгийг хэлчих үү? Одоо юу? За, бас балай юм, уучлаарай монголчууд. бас ийм би чи хэл ярих чи бас балай юм байт юм шүү дээ. За, тэгээд одоо хэлье. Тэгээд одоо хань одоо сүрэндээ хай Одоо нэг бас болдгоо байна хөм. За, яг хоо Заяа гуай маань ер нь бол одоо цэвэр монгол хүний ичимхий зангаар бас хайртай гэж хэлж чадахгүй байна л да. Тэгээд танд бас зөвлөж хэлэхэд за яг та ингэ хайртай гэж хэлэхгүй байж болно. Гэхдээ бас ингээд гоё үйлдлээрээ бас илэрхийлж болно шүү дээ. Одоо юу? Тэгээ болно. Одоо шууд цэвэрлэгцээр дамжуулж байна таныг. За, одоо уучлаарай монголчууд, одоо тэгэл илэрхийлэх л болж тээ. Юу, хүүхд авч юм нэг. За. Үйлдэлээр илэрхийлэх гэж илэрхийлэх гэж байна үзэгчид ээ. За. За, одоо балай юм би одоо. За. За, одоо илэрхийлдэг л байх та. За, энэ бол маш торгон мөч байгаа шүү үзэгчид ээ. За. За, энэ болохоор за үзэгчид ээ хүүхэд нүд ахаа болооч. За, ингээд юу байлаа, нэвтрүүлэг маань ингээд дуусч байна. Тэгээд жаргалтай нэвтрүүлэг ингээд дууслаа. Ахаа болоорой. За, ингээд баярлалаа үзэгчид ээ. Оюутны байр ситком цувралын 2 дугаар бүлгийг 1-р сарын 1-ээс Univision DVD Look TV-гийн видео сангаас хүлээн авч үзээрэй.